Сайхан байна. Удаан батарч ирсэн. Ой шүү удаан батар байна. За. Шинэ жил болох гээд нэр сайхан байна бас аа. Монголынхаа айл болгоны цонхыг гоё өнгөлөг болгож игнэ. Сайхан болгоно. Энэ сайхан хотыг нэр гялцуул айчихад юу бах та? Найз чинь нэг юм хэлэх. За. Энэ 9 давхарт нэг бах. Сая цонхыг угаагаад чи анзаараагүй. Нэг л уйтгарлсан харьд. Унгилсан охин байх. Харж явахгүй буруу шийдвэр гаргахгүй бас аа. Нэг охин бүр бас үсрээ алдсан гэсэн. Манай онцгой байж очиж амарсан гэсэн шүү дээ. Тийм үү? Чи амьдрал ийм сайхан амьдрал юундаа гутдаг байна? Тийм шүү. Манай онцгой бас мундаг юм аа. Хэдээд явах уу? Яа. Тэгэд манай бит хоёрын мэрэг чи юу? Бит хоёр гутангууд байгаа л тийм шүү. Гоё шүү. Энэ Монгол улсын цонхыг хэвэн гож байгаа. Бит хоёр л Huawei компани нэр юу? Spyna. Энэ хотод нэр өнгөрсөн жил их юм боллоо. Тэгсэн шүү дээ. Ямар зүйл их болсон доо. Баш ажиллаж байгаа юм шиг. Чи тэр нэг дууч өөхөг харлаа. Ингээл. За та бүхэндээ 15 раунд нэвтрүүлгийн 13 дахь асуулт. Та Япон улсад ширээний хүүхэн хийжсэн гэсэн тэр талаараа ярихгүй юу? Тэр тийм хамаатай юу те? Гэхдээ үзэгчдээ сонирн байх л да. Би тэр талаар ярмааргүй. Ширээний хүүхэн гэж яг юу хийдгийг? Би харин тэр талаар ярмааргүй үгүй зөвхөн. Уга та яг ярьчихгүй. Уу яг хүн ер нь гадаадад ажиллаж амьдраа сурч боловсруулж байхдаа ажил хийдэг үстэй. Уу тэгэл би ажил хийсэн яасан? Яг ямар ажил хийсэн? Та яг юу гэж ойлгоод байгаа юм? Ширээний хүүхэн яг юу хийдгийг? Юу хийх үдэ ингээл зочныгоо сайхан дайлаад будаа идүүлээд араас нь цахиу уулгаад тэгэл байдаг штэ. Үгүй та нэг л бөрөг хийдээд за та нэг дуусчих. Би дуулмааргүй. Нэг дуусчих. Би өнөөдөр дуусах гэж энд ирээгүй төхөө. Таныг олон хийх гоё дуудаа гэсэн шинэ жил болж байна. Та үзэгчтэй зориулсан нэг дуу. Би дуулмааргүй. Аяндаа шинэ жилгээд миний клипүүд зурагтаар гарна заяа. Таныг дуусчих. Би дуулмааргүй. Та нэг дуусчих л да. Би өнөөдөр дуусах гэж энд ирээгүй заяа. Би таны урилгыг хүлээж аваад энд ирсэн. Асуултанд хариулах гэж ирсэн. Та тэрний орон дээр дансандаа сая доллар хийгээд мартсан тэр хүмүүсээ дуулаад ямар балиар нэвтрэл би орохгүй юм. Таныг хийш. Бас нэг цэнзүүргүй яриа. Цэнзүүргүй яриа. Тэр дарга ороод тийм даргыг ороход ерөнхийлөгчийг ороход тэр үг жингээс утсан. Танаас нэг юм асууя. За та монголчуудад яг нэг тийм усагаар мэд хэрэгтэй нэг хоёр үг хэлэхгүй юу? Тэгэхээр би монголоо зүүдэлсэдэг. Шинэ онд үгүй та хоёр үг хэлчихгүй эдэртэй тэргүй та орой бас монгол төмөнд үг хэлнэ. Тийм. Нэг хоёр биш ээ уучлаарай. Хоёр яг ус агаар мэд хэрэгтэй өдний цагт яг тийм ус агаар мэд хэрэгтэй үг хэлчихгүй та? Ус агаар биш ээ яг Монголын ард түмэнд хүн болгонд хэрэгтэй яг энэ цаг үед хэрэгтэй нэг үг хэрэгтэй байна. Наригсэн. Шудраг байцгаа ямар гоё үг вэ? Баярлалаа танд. Ёстой гоё. Тэгэхээр таныг зарим хүмүүс бас ярьж ийн гэдэг байгаа. Тэгтээ хэцүү тийм ээ. Тэгтээ та яг өнөөдөр яг одоо ямар нэгэн тийм үйлдэл хийвэл яах вэ? Yes! Гоё юм. Залуулаг сайхан харагдаж байна. Тэгтээ би судалсан уучлаарай. Би судалдаг юм л да. Судлаад тэгээд та ингэсэн юм байна штэ. Наадмаар та монголчуудаа их гоё хөгжөөсөн штэ. Туг тойроод гүүгээд тэгээд тэр үйлдэлээ нэг энд хийчихвэл яаж юм? Болох юм уу те? Болгүй яах вэ? Ямар гоё юм бэ? Баярлалаа танд. Ёстой гоё. Баярлалаа. Та сууж бол манай цензургүй яриа нэвтрүүлэг энэ хүрээд өндөрлөө. Баярлалаа. Ирэх хондоо уулзцгаая. Баярлалаа. Танд баярлалаа. Танд баярлалаа. Зүгээр. Яа бурхан минь нэгүнээрээ тоглоход ойлтой бол. Ямстай. Гайгүй. Угаатаа чөөр биш юм тандхад. Тэр нөгөө гундаа боёны жагаа ордод зүрлэх тэр их гоё. Би энэ хордоо би ирсэн. Чи зүгээр л та. Чи зүгээр чи. Би арай хөрхөн байна уу? Би арай хөрхөн байна уу? Чи олдлоо. За ингээд өнөөдөр шинэ жил болж байна. Тэр хүн болгон шинэ жилийг одоо бүгдээрээ сайхан тэмдэглэж байгаа.
дэлхийд даяараа Трамп хүртэл одоо мисс их нэртэйгээ тэмдэглэж байгаа. Би бас мисс их нэртэйгээ тэмдэглэж байна. Тэгэхээр бид нар бол би бол өөрөө Трамптай надаас бол авах юм бол их олон байгаа. Бид хоёр бол ойролцоо гэж бодож байгаа. Яагаад жижиг намаас өнөөдөр одоо мисс их нэртэй хүн одоо ерөнхийлөгч болов тийм ээ? Эхнэрээ яриад байгаа юм. Энэ шинэ жилийн нэвтрүүлэг шинэ жил ярьж штэ. Шинэ жилтэй холбоотой. Та өөрөө цагаараа ирчээд яа. За цагаараа энэ чи миний уучлаарай энэ чи миний жоохон гоцроо та болоо хүмүүс харж байгаа. За тэгэхээр юм байна. За та зүгээр та зүгээр энэ чи миний уучлаарай. Яат энэ ард түмэн харах. Ард түмэн харах. За тэр хамаагүй. За ард түмэн харах. Хүмүүс хараад аль нь царайлгүй гэд бүгд харж байгаа штэ. Харах. Харах зүгээр та зүгээр энэ чи миний чи зүгээр та та бүр ийш зогч шүү та хоёр. Хүн шүү. Гэхдээ та зүгээр аль нь царил хүмүүс харгалтай тийм. Гэхдээ чи ард түмэнд би бас үг хэлж энэ чи миний цаг штэ тийм. Би миний цаг чиний цаг дуусчихлаа. Та битээ чирцэг царайлаа дээ заа. Та чүнийг за тэгэхээр одоо үнэхээр за тэгэхээр одоо би эсвэл хоёул зэрэг яриа шиг. Зэрэг ууг нь миний цаг чи ард түмэн харгалтай чи. Би хэдэн цаг чисэн ард царил үг ард түмэн би хэдэн цаг тэрхээ чамаа заалах юм бэ? Та цагтаа л ир заа. Би чиний ажилт юм. Би чиний ажилт юм. Би таны цагтаа л иргэсэн шүү дээ. За. Би чиний ажилт юм. Өөрөө та заяа. Нэвтрүүлгээр гарч иж шүү. Та эсвэл зэрэг ярья шиг. Зэрэг. За ингээд шинэ он шинэ жил гэж байна. Үнэхээр гайхалтай. Миний хувьд үнэхээр их баяртай баяртай. Яагаад өнөөдөр би бол мисс яагаад бид хоёр жижиг намаас гарч байгаа юм бэ? Миний хувьд бол жижиг намаас одоо би хүмүүс яагаад өнөөдөр те өөр нам нэр дэвшгэ очиж байгаа гайхаад байгаа байхгүй юу? Одоо яагаад энэ Монголын төлөө те би өөрөөр баярлалаа. Цаг газрууд би үнэхээр цас шагаар дууллаа. Монголоор байгаас ирээч дуулсан. Ихлэр би бол миний хувьд өөр тэгээд за нэг үгийг хоёул зэрэг хэлчихэд хөө. Шинэ жилийн мэндэ зэрэг хэлчихэд хөө. За тэгээ. Шинэ жилийн мэнд хүргэе. Өнгөрсөн жилээр Монголоос гоё боллоо. Сайн боллоо. Хэлээд яах вэ? За, боллоо. Манайхаа Олимпиад сайхан оролцсон. Наадам боллоо. Тэгсэн. Яа, за өөр чинь сонгуул болсон. Миний төрс өдөр болсон. За. Чиний хариулт 5 минуттай зэрэг болсон. Бас баяр үстэй чи. За. Тэгээ 5 баяр боллоо шүү дээ. Заадаг залууч яах гэдэг вэ? Энэ яах гэдэг вэ? Чи тэгээ миний нэг хариуг. Тэгтээ би яг шийдэ гаргаад байгаа. Чи надад гэрлэх сал тавьсан л та. Гэтэ би хариугаа дараа хэлээ заа. Үгүй юу, оги. Хоёул юу хэлдэг? Шинэ оноо хад өгтөлтэй төхөө. Үгүй. Чи. Оги. Яна. Юу вэ? Яна, энэ ганцхан надад ирчихсэхгүй. Миний арасгүй залуухан. Чи гачаа. Тэр чамаг энэ үгийг шаарах юм бол өстө болож өгнө. Чи явчих. Хэлчихэл та хоёлаа. Үгүй болохгүй тэр их амар. Чи цохоор гачаа тэр шил угаадаг хүмүүсийн давцсан байгаа. Би дамжид гарчих. За. Яасан? Чи сая хитээс бэ? Юу хийдэгш би ганцаар байсан шүү дээ. Чи хаалга ямар удаан голох юм бэ? Юу ямар удаа гэж чи юу яг ч намайг харж чидээ би ямар ч чиний аваад суусан ихнэр чи. Би олноо зээ хийчихөө. Яна миний сууд залуу миний хайртай залуу ирсэн. Одоо чи яваа. Яг уу чи цохоор гарчих. Тэнцэл угаадаг хүмүүсийн тагцсан байгаа заяа. Энэ юм чи яах гэдэг. Ой. Самбаа. Чи яаж юм? Чи яах чинь хөө. Хамаа хөлж өгөхгүй. Чи яах чинь хөө. Зүрийг алдагдуулаад өгч. Юу вэ? Наач бас юу вэ? Балаа юм бэ тань. Яах вэ? Чи юу чи? Чи өөр юу чи? Ой. За, ичүүд аяар. За, аяар хөө. Залуучууд аяар. Юу яа? Цаха юу яа? Тэнцүү одоо. Чи энэ талаар. За ингээд наашаа гарч ич. За ингээд тэнцүү болчих штэ хэдүүл аа. За ингээд юу чи? Юу чи? Чи хайртай заа ой. Би тэр үг чи хайртай ой. Бас нэг залуу байж дөөш. Чи юу вэ? Юу юм бэ? Тамаа доош. Нөхөр юм уу? За та хоёр балгаш аяа. За хоёр доош бодъё. Өөр айлын цонхоор оруулъя. Эвдэр. Цалигдчих жоо дэвтэй байлаа залуучуудаа. Доош доо. Доош нэг Wi-Fi тайлгаа. За тэр байлаар гаргая. За тийм.
биш дээ. Инеж байна. Янцтай шүү дээ. Ороо тэгээ. Энэ чигээ интернет рүү ороод фэйсбүүк рүү ухаараа бүргээд орчноо мартчихдаг байхгүй. Амиг тарьцаа байхгүй. Янцтай. За дураараа сайн чөлөөтэй. Сунгаас олжуулна яаж ч болно. Цэгрээд. Найз нусан дөрөв. Тэг миний найз. Болно. Үсчээд. Наад залууга 4 өндөг шараад гэлээ. Шууд хэл. Мэдээ. Нэг өндөг шараад ирж. Шууд шараад. 4 шүгний доо. Давс баг хийгэрээ. Гол нь энэ айлын Wi-Fi-ийг салгаж болохгүй. Тэгээд бүх юм болцсон. Юу санаач бач. Илээд тахт. Wi-Fi тавьж амьдрал нь үргэлжилдэг айл баггүй юм чи. За баярлалаа. Энэ алгаар буучих заа. За баярлалаа. За амт чорлоо шүү найзууд аа. Шинэ оноо сайн тэмдэглээрэй. Баярлалаа. Шинэ оноо хорд буцаад яг үдэ залуу болсод байна. Гой сайхан үерхэд. Яна өгдөө тэгэлчлээ шүү дээ. Яна шинэ жилийн орой төрхнээ гяр зургаа тавьчих. Үеийн бас хөөж. Яна. Жимс огж өгч яна надад ч ээж ав мили. Чи огж өгдөө. Чи мессеж бичээр түргэн дуудаач яаш. Танд ич байна уу туслаарай. Чи өгдөө. За болоо. Сарны сата хэрэгцсэн байна шүү дээ. Юу тоосах бэ? Тэр их чи өгдөөд энэ хой. Дүү чи өгдөөд энэ хош. Яна. Адил хүний мататаач. Ямар сайтнаас тавьчих. Юу? Айтгаас гэдэг магтаах сайт ямар хамаатай юм бэ? Өгдөө байна. Яна. Яг охин чи өгдөөд энэ хош. Найс аваад яг тэгсэн дээ хоо наад төрхөө аваад заадаг. Тэр хүний магтаах шүлгийг авч заадаг. Юу чи над битээ санаа зоорой. Би ажлаа галзуулчих заяа. Тэгээрээ минь өгч за. Шинэ жилээр төрхөндөө. За. Ямар ч амт тарьцаа байхгүй. Би үхээгүй юу чи? Чи яаж вэ чи? Одоо ухнаарай. Ой за чи. За ёстой болохгүй дүүм. Чи яаж вэ чи? Манай найз залуу намайг хайцсан. Тэгээ. Би одоо ухнаарай. За чи юу ухагч он солигдох чи юу яа? За чи энэ доош ингэж үсгэлээ. Чи тэр доор очиод юу болно гэж бодчих яа? Ястай хүн харахын аргагүй юм болно чи. Очиж юу? Чи наад хормоо хот чинь яаж хамаг юм чи сөхөгдөөд унаа хүн харахыг зүгээр. Тэгээ би яах юм бэ? Тэгвэл би өмнө нь усж байгаа тэгээ усрчихгүй. Өмнөд өмсөд үсрэхлэхэд доор чавхны ат шиг унаа. Хоёр дараа тэр цаад хожим ирээс манай найз зөвхөн өстө гинэн байж чавхны атлуугаа адил унсан мус чам шоод уугаа ч юм уу. Тэгвэл би өөрийгөө хөнчлөн дарааж агаад тэгээ усрчихгүй. Хөнчлөн дараад үсрэхлэхэд хөнжил чи юм тэгд тэр доор чармаа нүцгөнө хэвэл мэдээлэл чи гарахгүй чи яас онлайн дорж дуусахгүй. Тэгвэл би яач л та өөрийгөө гоёлын талааж өмсөж агаад үсээ бурхан буржилж мейкап хийлгэж байгаа усрчихгүй. Чи мейкап чи божгор болоод үсрэхэд нүрээрээ унлаа. Эргээ талах юм аслан шиг юм байж шít. Ойлгож чинь. Тэгээ би яах юм бэ хаа? Юу яах юм? Би амьдрмааргүй байна. Чи ганц залуугаас болж чи болж чинь Улаанбаатаруудыг хардаа. Ямар олон хүн бэ? Энэ байшин, барилга, энэ гэрэл шийдэг. Гэхдээ чамд нэг хүн ондоосон байхад хайрлах олон хүн байгаа шүү дээ. Ах дүү, найз нөхөд, аав, ээж. Гэхдээ ирээдүйн хан чинь хааны газар ажил төрөл хийгээд амьдраач явж чи яаж мэдвэ? Аа? Сурж боловсроод эсвэл цонх угааж ачаач явж байгаа юм билүү? За. Ёстой яа. Та бас гоё ярих юм аа. Ах нь сэтгэл судлалын ангийг төгсөөгүй зүгээр сурж ийсэн. Би ч юм гоё юм үзүүлээ. Чи энэ дээр гараад зогс. Аа. Тэгэд за. Нүдэ нэрэ. Одоо гараа алгуурхан дэлэг. Алгуурх. За. За одоо тэгээд нүдэ нээ тий. Энэ олон хүмүүс Ямар гоё харагдаж байна. Яг далай шиг байгаа үз. Газар асгацсан сувд шүр шиг байгаа үстэй. Амьд явах сайхан, амьдрах сайхан, амьдрал бүр гоё штэ. Ийм сайхан байдаг гэж үнхээр төсөөлж байгаагүй юм байна. Гоё гоё. Үнхээр сайхан байна.
Ястаа яа. Та сайхан юм аа. Тийм ээ би гэхдээ тэмүүч биш шүү. За тоглосон. Юу би чамд төхөөлөд өгөх үү? Гэлээ орлоод өгч. Гэрлүүч оруулаад өгье. Гэлээ болно шүү дээ. Тэгвэл хоёлаа өнөөдөр гоё он гарах уу? Тэгэл хамтдаа он гаргая. Солиуд муудуулаад Тэгээ. ямар гоё юм бэ? Дэшээ. Би чамд гисцэн үргэж ирээ заяа. Ийм гоё. Амьд явах сайхан, амьдрах сайхан, амьдрал бүр сайхан. Баярлалаа. Ямар сайхан хайр вэ? Нэрээ ингээд дэлхийг харах үнэхээр сайхан шүү. Хүн болгон шин ондоо хайр дурлалаар дүүрэн итгэл сэтгэлээр шин угтцгаагаарай да. Ямар сайхан өдөр вэ? За шинэ оны мэнд хүргэе. За чамд чинь юу өгье байц? Синобек. Том болоорой өсөлтийг чинь дэмжин. Хөөрхөн минь. Шинэ оноо сайхан тэмдэглээрэй. Том болжээ хөрхий. Харагдах хэцүү ахын бараг өгөөг чинь нөгөөтэй ч тоо. Хэцүү амшиг эсэргүүцэд нэрвэ ахын наташтай. Миний ирбэн готод байхад асар яхин амьдралсан ахын наадгийн шагналтай. Харин чи том хоцсогдохтой. Нас гэдэг юм ба ахын наташтай. Сэт чат хоо яач их харах уу? Сэт хоо хатаа дарах уу? Сэт чат